Токиогийн үнсэлт. Өнөөдрийн Токиогийн үнсэлт нэвтрүүлэг эхэлж байна. Харин би бол хөтлөгч Тама. Өглөөний 4 цаг хүртэл хамт байх учраас та бүхэн тайван нойрсоорой. Би саяхан зөнчид үзүүлсэн юм л даа. Гэтэл тэр намайг тун удахгүй хайрцагтайгаа учирна гэж хэлсэн. Гэхдээ би өөрөө тэрнийг тоохгүй болохоор энэ дурлал маань бүтэхгүй гэж хэлсэн юм. Харамсалтай л юм. Би тэрэнд бодлоо хэлэхэд нэлээн л хэцүү байж таарах нь дээ. Үнэнээ хүнд хэлэхэд хэцүү байдаг шүү дээ. Та нарт тийм явдал учирч байсан уу? Тэгэхээр өнөөдөр та бүхэн хайртай хүмүүстээ үнэнээ хэлэхэд ямар байдаг тухайгаа надтай ярилцаарай. Тэгвэл сонирхолтой байх болов уу? Чи яагаад вэ? Эвшээж явах цаг биш шүү. Чиний сэтгэлийн түүхийг би сонсомоор байна. Гэхдээ хөгжилтэй түүх байвал бүр ч сонирхолтой байх. Та бүхний ярих түүхийг хүлээе. Мартсанаас маргааш өглөө болтол бид тэнгэрийн оддын сайхан түр төрхийг хамтдаа харцгаах болно. Токиод од харвахыг олж харахад тийм ч амархан байдаггүй шүү дээ. Харна. Бас харваж байгаа одыг олж харвал хүний хүсэл бүхэн биелдэг гэж ярьдаг. Та нар энийг мэднэ биз дээ? Хэрвээ та нарын хэн нэгэн дотны хүндээ сэтгэлээ илчлэх зориг хүрэхгүй байгаа бол гоёмсог солирын бороонд хүслээ шивнээд үзэхэд гэмгүй шүү дээ. Надад нэг хүсэл байна. Би ирээд сэтгэлийн үгээ хэлмээр байна. Тонооны ахлах сургууль. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Яасан эрт ирэв? Уучлаарай. Би яарад байна. Дараа уулзъя. Хонгорхон Ири Наоки. Танилцахад таатай байна, Ири. Би бол F ангийн сурагч Котоко Айхара. Гэхдээ чи намайг одоохондоо огт танихгүй. Харин би чамайг танина. Би анх ээжтэйгээ цуг энэ сургуульд ирсэн юм. Анх энд ирж байхад маань Сакура эд цэцэглэж байсан. Тэгэхэд хаврын нэгэн сайхан өдөр байлаа. 2 жилийн өмнөх хичээлийн шинэ жилийн нээлтэн дээр үг хэлэхэд чинь би чиний ухаан болон царайлаг төрхийг хараад биширч байсан юм. Даанч би чамтай нэг ангид ороогүй. Тэгж азгүйцэн учраас би чамд энэ захиаг бичгээр эргэлт буцалтгүй шийдлээ. Чамайг анх хараад би бүр алмайрсан. Яг л харваж байгаа одонд цохиулах мэт мэдрэмж төрсөн. Тэр цагаас хойш би чамтай үргэлж хамт баймаар санагдах болсон. Уучлаарай. Хэн бэ? Би бол Котоко F ангийнх. Чи энэ захиаг уншаарай. Ири, би чамд хайртай. Маш их хайртай. Авахгүй. Анх удаа хүнд хайраа илчилсэн маань бүтэлгүйтчих шиг боллоо. Үгүй. Гэхдээ энэ бүхэн ингээд өнгөрөх ёсгүй. Ямар нэг гайхамшиг заавал тохиолдох ёстой. Гол дүрт Мики Хонака, Фурукава Юки, Ямада Юки, Айзава Юга, Танака Йожи, Эмаора Исака係長, Нишимура Томоми. Кино зохиолыг бичсэн Миура Юико. Ерөнхий найруулагч Нагата Кото. Токиогийн дурлал. Нэгдүгээр анги. Харваж буй одтой хамт ирсэн хайр. Хараач, нөгөө аян хараач чинь явж байна. Тэр саяхан Э ангийн Ирээд хайр айлчилсан гэсэн. Тийм үү? Энэ ая хараа саяхан Ирээд хайр айлчилсан гэсэн. Тийм үү, Ирээд үү? Энэ ая хараа саяхан Ирээд хайр айлчилсан гэж байна лээ. Ямар газар ирснийг мэдэхгүй л байна даа. Хөөрхий амьтан. Болиоч. Намайг тайван байхад өг. Котоко чи Ирээд хайр айлчилсан юм уу? Жинко, битгий чанга хэл ээ. Ер нь чи яаж мэдсэн? Сургуулийн үүдэнд захиа өгснийг чинь хүн болгон харна үсттэй. Сургууль даяараа ярьцгааж байна. Би ч өнгөрч. Яах гэж сургуулийн үүдэнд өгсөн юм бэ? Тэр чинь хүн болгон хараад мэднэ үсттэй. Тэр чинь Ири штэ. Чи яахаараа ийм тэнэг юм хийдэг байна? Зөвшөөрөхгүй нь тодорхой штэ. Юмыг яаж мэдэхгүй гэж бодоод л. Аз болж намайг тоож магадгүй гэж бодсон. Би шал тэнэг юм мөрөөдөж байжээ. Болж үз. Тэр чинь бүтэхгүй мөрөөдөл Наоки Ири шүү дээ. Манай сургуулийн охидууд бүгдээрээ тэрэнд санаархдгийг чи мэдж байгаа үсттэй. Ири бол ангийнхаа хамгийн сайн сурагч. Сургуулийнхаа ч хамгийн шилдэг сурагч. Сүүлийн шалгалтан дээр улсдаа хамгийн дээд оноог авсан. Амьдрал дээр хүмүүс яах ёстойгоо мэднэ гэж боддог. Гэхдээ мэдсэн зүйлээ хийдэг хүмүүс нь ховор. Мэдэх хангалтгүй. Хүн хийх ёстой. Тэрний IQ 200 байдаг гэсэн. Тэр их ухаантайгаас гадна бас их царайлаг. Бас аав нь компанийн захирал. IQ 200, 178 см өндөр, 60 кг жинтэй. Тэр англиар чөлөөтэй ярьдаг. Бас шилдэг тамирчин. Ер нь супер залуу. Тэрний дэргэд бид хэн ч биш. Сургуулийн хамгийн адгийн сурагчид шүү дээ. Бид тэрнээс огт өөр ертөнцийн хүмүүс. Гэхдээ би ч гэсэн хичээдэг. Би жил болгон сайн сурахыг хичээж байгаа. Тэгж чадах юм бол Иритэй хамт Э ангид орно гэж би боддгийн. Яасан? Хөөе, Котоко. Хэл дээ. Чи ер нь англи цагаан толгойг бүрэн мэдэх үү? Мэдэлгүй байдгийн. Тэгвэл хэлээд эх дээ. Э-гээс F хүртэл хэдэн үсэг байдгийг мэдэх үү? A B C D E F. Зөв хэллээ. Чи угаасаа F ангид байх ёстой болохоор A ангид орно гэж байхгүй. Энэ чинь сугалаа очихоос ч хэцүү. Зун цас оруулахаас ч хэцүү гэж мэд. Харваж байгаа одонд цохиулахаас ч хэцүү юм. Юу? Юу гэнэ? За, тэр ч яах вэ? Хэллээ штэ. Ири та хоёр өөр ертөнцийн хүмүүс мэдэв үү? Чиний зөв өө. Гэхдээ би тэрэнд үнэнээ хэлмээр байна. Сургуулиа төгсөхөөс өмнө сэтгэлээ илчилмээр байна. Тэнэг! Энийг чамд бэлэглэе. Чи авчих л даа. Ири үнэхээр царайлаг ч гэсэн бусадтай харьцах тал дээрээ үнэхээр доголдолтой. Тэр охидыг огт сонирхдоггүй. Маш олон охидын зүрхийг шархлуулсан. Тэрний хайрын амьдралын талаар хэн ч мэдэхгүй. Хөх, хараач ээ, Котоко. Өнөө тэнэг чинь ирж байна. Чимээгүй. Амаа тат. Тэр ахлах сургуулийн сурагч. Тэгсэн хэрнээ охин сонирхдоггүй. Тэр лав гажиг байх аа. Яг үнэн. Гэхдээ энэ хорвоо дээр Котоко тохирох өөр сайхан залуу байж л таараа. Котоко! Хөөе Котоко! Хөөе Котоко! Би хэлээ үсттэй. Котоко! Котоко! Чи ирээд хайраа илчлээд татгалзсан хариу сонссон гэж үнэн үү? Тэр чинь үнэн үү? Кинчаа холд. Даанч тэр тэнэгт дурлахдаа яах вэ? Чамд би байгаа шүү дээ. Харин би чинийх биш ээ Кинчаа. Арай ч дээ. Би ч тэнэг юм даа. Өнөө өглөө би чамд зориулж наймаалжны мах шарсан шүү дээ. Би эдий. Хурдлаач. Наймаалжны мах. Задлах уу? Бушуулаа. Мә. Хөөх. Идээд байдаг хэрэг ээ. Бас далайн байцаа идээрэй. Алив бушуул өгöd. Чиний чаддаг ганц зүйл хоол хийх юм даа. Ганц зүйл гэнэ шүү. Котоког хэн ч надаас илүү хайрлаж чадахгүй. Тэр муу ингээ од байх нь хамаагүй. Намайг хэзээ ч гүйцэж чадахгүй. Яана гинэ? Котоког тэгж доромжилно гинэ. Тэр муу намайг үдэх гээд байгаа юм байх даа. За яах вэ? Өөрийгөө их юмд бодож л байг. Зүгээр ээ. Та нар намайг тэнэг гээд байсан билүү? За яах вэ? Тэр миний захиаг уншаачгүй шүү дээ. Би л хүнээ буруу сонгож. Гэхдээ зүгээр ээ. Би тэрнийг бодохгүй. Котоко. Чи яаж эвшээж чадаж байна? Би шөнө нойргүй унжсан юм аа. Ямар нэг алдаа хийвэл тэр намайг тэнэг гэж бодох байх гэж бодоод би өөрийнхөө нэрийг ханзаар яаж бичдгийг ч харсан. Ёстой тэнэг юм аа. Би тэгтлээ сандарсан юм аа. Тэр ч байтугай өглөөнийхөө цайг ч ууж амжаагүй. Тиймээс чамд баярлалаа. Энийг идчихвэл өглөөний хичээл дээр алзахгүй байх аа. Чи инээхээр их гоё харагддаг шүү. Хүссэн үед чинь наймаалжийн мах шарж өгч байна. Тэгэхээр чи алзахгүй. Гоё юм аа. Болил доо. Та нар ямар их иддэг юм бэ? За. Хэдүүл ид дээ. Дахиад жаахан өгөөч. Илүү гоё юм аа. Котоко хөөрхөн шүү. Котоко! Уучлаарай. Багштай уулзаад хоцорчлоо. Зүгээрээ их хүлээгээгүй. Харьцгаая. Мартсанаас шинэ байшин чинь дууссан уу? Тийм ээ, бүтэн сайнд нүүж орохоор болсон. Танайх шинэ байшинд орох нь ээ штэ. Тийм ээ, би ч гэсэн үнэхээр их баяртай байгаа. Тэгэлгүй яах вэ? Шинэ байшинд орчвол чамд илүү их аз тохиох юм билүү? Тийм биз дээ. Тийм ээ, чиний зөв. Тэгж найдаж байна. Би ч гэсэн тэгж найдаж байна. Би ч итгэж байна. Би ч гэсэн. Нүүхэд чинь туслана. За баярлалаа. Би ч бас. Баярлалаа. Бид очно. Сайхан даа. Хөөх, их том юм аа. Бид ирлээ. Эднийг аваад ирлээ. Котоко, бид нар хүрээд ирлээ. За, Котокогийн сайн ажиллах хэрэгтэй шүү. За. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өө хүүхдүүд ээ, туслахаар ирсэнд их баярлалаа. Котокогийн аав, эрхэм ээ, бид ирлээ. Би Котокогийн төлөө юу ч хийхэд бэлэн. Би бол Кенсүкэ Икезава. Би Чинтаро. Сайн байна уу? Юу хийхийг л хэлж. Би таны хүү шиг л туслая. Та намайг төрсөн хүүхээ л гэж бодоорой. Кинчан, өөрийгөө магтахаа болиод юмаа зөөгөөч. За. За илүү. За, зөөцгөөе. За, өнөөдөр ирсэнд их баярлалаа. Тэр ч дажгүй юм аа. Кинчан эднийг дагуулж ирсэн. Эри чамайг гомдоосон болохоор Кинчан сэтгэлийг чинь засах гэж ирсэн. Ойлгож байна. Алив зөөцгөөе. Энэ үү? Тийм ээ. За, баярлалаа. Хоёр давхар ч юу? За, Хүнд юм аа. Хоёр давхраа. Тийм ээ. Их баярлалаа. Маш их баярлалаа. Баяртай. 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 За боллоо. Ингээд бүх юмаа зөөчихлөө. Тэглээ. Тэглээ. Сайхан байшин юм аа. Үнэхээр сайхан байшин болж. Би ч эхнэрээ бас Котоког нэлээн зовоосон хүн дээ. Охин бид хоёр их хичээсэн. Одоо ингээд өөрийн байшинтай боллоо шүү дээ. Болил доо аав аа. Хүмүүсийн дэргэд уйлаад л Котоко хүнтэй гэрлэхээр хэцүүхэн байх юм байна даа. Тэр нь санаа зоволтгүй. Би хэзээ ч чамтай гэрлэхэд бэлэн байна. Эрхэм ээ. Танаас гуйя. Та намайг хүүгээ гэж бодож байгаарай. Танаас гуйя. Та намайг Кинчан гэж дуудаж байгаарай. Ирж тусалсанд баярлалаа. Та нарын ачаар өнөөдөр эрт дууслаа шүү дээ. Алив, одоо орж хоол идэцгээе. Би кофе чанаж хоол хийж өгье. Хөөх, Котокогийн аав сайн тоогооч юу? Хурдан орцгооё. За, орцгооё. За. Хүлээж байгаарай. Та нар ямар нэг чимээ сонсов? Үгүй. Хий юм сонсоо байлгүй. Үгүй. Нэг л муу совин татаад байх юм. Юугаа яриад байгаа юм бэ? Од хариуж байна. За боль доо. Гэгээн цагаан өдөр үү? Шиго ба Котоко Айхара. Сая юу болж байгаа? Солиорт оногдчихлоо. 7 цагийн мэдээ. Өнөөдөр үд дундын үед солирын борооны өчүүхэн нэгэн хэсэг дэлхий дээр унаж, Токиогийн нэгэн оршин суугчийн шинэ байшинг нураасан байна. Харин тэглээ. Хохирогч Шиго Айхаратай бид энэ ярилцлагыг хийсэн юм. Нэг хачин гялалзсан зүйл миний шинээр барьсан байшин дээр унаад ингэж эхлэв. Газар дорхих шиг л чимээ гараад л ийм юм болчихлоо л доо. Байшин маань тэр чигээрээ л нураад уначихлаа. Би байшингүй болчихлоо. Юу, эхлээд тэр зүйл байшингийн маань дээвэр дээр нүх гаргахад уг нь тийм том харагдахгүй байсан л даа. Азаар бид гадаа байсан юм. Тэрнийхээ ачаар л дарагдсангүй. Миний бодлоор талийгаач эхнэрийн маань сүнс л тэнгэрээс биднийг хараад амийг минь аврах шиг боллоо. Уучлаарай. Би энэ байшингаа барих гэж их хичээсэн юм. Одоо охин бид хоёр ор хоронгоо болчихлоо. Эдний байшин дээр унасан солир голчоороо 3 см-ээс томгүй хэмжээтэй байсан байна. Мэргэжилтнүүдийн хэлснээр том солирын хэлтэрхий байсан бололтой. Харин эцэст нь байшингаа дэндүү хэврэг барьсан учраас тэр чигээрээ нурж унасан бололтой. Дараагийн мэдээг хүргэе. Түр хаалттай. Сайн байна уу? Манайх өнөөдөр хаалттай байгаа. Тийм ээ. Та дараа дахиад залгаарай. Танд их баярлалаа. Сэтгэлээр унаад хэрэггүй дээ. Байшингаа барих гэж би ямар их зүтгэлээ дээ. Та дахиад л барьж болно шүү дээ. Ийм байдалтай байж яаж барих вэ дээ? Байшин хөлслөх мөнгө ч алга. Хамаг байдаг мөнгөө энэ байшинд зориулсан шүү дээ. Арай ч дээ. Түймэрч чадсан болж яах вэ? Гэтэл солирт оногдчихдог. Даатгалын мөнгө ч байхгүй. Би ч азгүй юм даа. Яагаад азгүй гэж? Харин ч азтай байна. Та бод л доо. Бид байшин дотор байсан бол яах байсан бол? Цөмөөрөө тэнд үхэх байсан биз дээ. Та амьд үлдсэн ч гаргүй болчихсон бол тогоочийн ажлыг хийж чадахгүй шүү дээ. Хэрвээ тэгсэн бол цайны газраа хаахаас өөр аргагүй болно. Тийм биз дээ. Харин ч шалбархай жавалгүй эсэн мэнд үлдлээ шүү дээ. Тэрэнд баярлах хэрэгтэй. Энээс илүү аз гэж юу байх вэ? Аав охин хоёр үнэхээр азтай байгаа биз дээ. Яава? Чи ээжтэйгээ ямар адилхан гэдгээ мэдэх үү? Ээж чинь бас ийм өөдрөг хүн байсан юм. Бас ийм гэнэ. Та сайн чанар гэж магтаж байна уу? Тэгвэл та хэлээч. Байшин маань харвасан одонд оногдсоныг та дотроо юу гэж бодож байна? Чи яагаад харвасан од гэдэг байгаа юм? Солирт оногдсон гээд хэрэггүй. Харвасан одонд оногдсон гэж яривал илүү романтик байгаа биз дээ. Ямар нэг онцгой зүйл болох юм шиг санагдахгүй байна гэж юу? Муу ярива. Чи бас л яг ээж шигээ яриад уналаа шүү. Байна уу? Айхарагийн цайны газар? Тийм ээ. Юу? За. Утсаа түр барьж өгөөрэй. Хэзээ. Нэг үйлчлүүлэгч тантай яг одоо яримаар байна гэнэ. За. Айхараа сонсч байна. Та ямар хэргээр ярих гэв? Эри-чан? Өө сайн байна уу? Өөрөө амьд уу? Та л ингэж асуумаар юм. Ойлголоо. Эри-чан. Өө, F ангийн Айхара. Байшин нь нурсан гэлүү? Мэдээ үзсэн үү? Үзсэн. Сонинд гарсан байсан. Саяхан Эрид хаягдсан охин штэ. Харвасан одонд цохиулдаг Котоко явж байна. Дандаа азгүйтэх юм аа. Ямар нэг хараал хүрчихсэн байх аа. Котоко, Котоко. Жинко Сатоми. Чи өдрөөс өдөрт хүмүүсийн анхааралд өртөөд байх юм аа. Чаддагсан бол алга болоод өгөх юмсан. Мартсанаас чи аавтайгаа хамт амьдрах газар олж чадсан уу? Баярлалаа. Бид олсон. Бид хоёр нэг хэсэгтээ аавын хамгийн сайн найзынд амьдрахаар болсон. Нээрэн үү? Та хоёр яаж ийм хурдан олов оо? Найз нь мэдээгээр үзээд биднийг дуудсан юм л даа. Тэгвэл тэр их сайн хүн юм аа. Одооноос эхлээд чамд аз тохиож эхлэх байх. Тэгж бодож байна уу? Харвасан одонд оногдоно гэдэг тэр бумд нэг тохиох аз шүү дээ. Тэгэхээр энэ удаа намайг аз дагах байх аа. Итгэлтэй байна. Тийм шүү. Котоко ийм л байх ёстой. Тэгэлгүй яах вэ? Мөнгө хандивлаарай. Юу вэ? 10 йен байсан ч их нэмэр болно шүү. 5 йен байсан ч болно. Мөнгө хандивлаарай. Гуйж байна. Мөнгө хандивлаарай. Сонсоорой. Котоко Айхара зовлон тохиолдлоо. Котоко Айхарагийн байшин өчигдөр солирт оногдож нурсан. Бид нар хандив цуглуулж байна. Та нарын найзад зовлон тохиолдлоо. Котокогийн байшин солирт оногдлоо. Та бүхэн туслаарай. Ямар тэнэг юм бэ? Тэр чинь Кинчан. Алив туслаарай. Бүгд мөнгө хандивлаарай. Кинчан одоохон боль. Котоко маань хүрээд ирлээ. Өчигдөр аймшигт зовлонтой учирсан хүн шүү дээ. Гэтэл өнөөдөр инээмсэглээд явж байна. Ямар хөөрхөн юм бэ? Би бүр уйлах нь ээ. Кинчан чи болиоч дээ. Би чиний л төлөө ингэж байна шүү дээ. Би дахиж хүмүүсийн анхааралд өртмөөргүй байна. Котоко одоо л үг хэлэхтэйгээ боллоо доо. Гэхдээ хүмүүс тэрний талаар ярих л болно. Чамаас холдчихгүй юу? Ирио. Яана гэнэ? Чи юм уу бид нартай яаж яриад байна? Котоко сэтгэлийн зовлонд унаад байна. Чи шалтгааныг мэдж байгаа юм уу? Солирын борооноос болсон уу? Би шал өөр юм яриад байна. Чи мэдэхгүй байна уу? Чи Котоког доромжлоо биз дээ. Гоё юм болох нь дээ. Харин тий. Энэ чамаас л болсон. Тэрнээс чинь хойш Котокод олон муу юм тохиолдсон. Задгай сансрын биет дэлхий дээрх хүнийг онох тохиолдол 10 тэрбумд нэг удаа тохиолддог. Сансрын биетэй 19 одыг хэлж гэнэ үү? 10 тэрбумд ганц тохиолддог тэр зүйл надаас шалтгаалсан болж байна уу? Тийм ээ. Кинчан ингэж болохгүй. Хөөх. Би тийм их хүчтэй гэж бодсонгүй шүү. Энийг өгвөл чи маргахгүй биз дээ? Аа? Надтай битгий ингэж харц. Би өөрийгөө гайхаж байна. Чам шиг амьтныг би яагаад 2 жил биширч явсан юм бол? Чиний мөнгийг авснаас үхсэн минь дээр. Боль доо. Чи наадахаа үнэнээсээ хэлж байна уу? Тэгэлгүй яадаг вэ? Өөдгүй амьтан. Чам шиг амьтанд найз нөхөд гэж байдаг юм уу? Намайг сонс. Тусламж хэрэгтэй болсон үед надад туслах найзууд зөндөө олон байдгийн. Кинчан, Жинко, Сатоми гээд л. Гоё үгүй вэ? Мэдэв. Тийм учраас надад чиний тусламж хэрэггүй. Энийг ав. Мөнгө ав. Биднийг F ангийнхан гэж голоо юу? Биднийг тэнэгүүд гэж битгий голж байгаарай. Чи дахиад л алдартай болчлоо. Тэрэнд ийм хатуу үг хэлсэн хамгийн анхны охин Котоко болчлоо. Яана. Би одоо яана? Уг нь би тэгж хэлье гэж бодоогүй шүү дээ. Намайг уучлаарай. Би чамаар туслах гээд тэжээлээс чинь нэрт ирүүлчихлээ. Уучлах хэрэггүй. Ийм үед би танд туслах ёстой шүү дээ. Манай багш ч гэсэн ойлгосон. Хөөх. Баян Иригийн байшинг хараач. Том юм аа. Тийм ээ. Их баян хүн. Маш том компанийн захирал. Токиогийн их сургуулийг төгссөн юм шүү дээ. Токиогийн их сургууль аа? Тэгвэл их л мэдлэгтэй байх даа. Хөөх. Бидэнд шарсан мах өгөх болов. Тэрийг юу гэж унших вэ? Хэний гэр бүл гэнэ үү? Иригийн. Нээрээ тийм байна. Эри гэнэ? Тэгээд л би Эри чан гэдэг юм. Яагаад Эри гэх гэж? Юу гэнэ? Юу ч гээгүй. Оръё. Хай чан, тавтай морил. Юу болов? Яагаад ингэж удав? Уучлаарай. Хэрэгтэй юм хайж олох гэсээр байгаад удчихлаа. Тийм гэж юу? Ашгүй чи ирчихлээ. Би их гайхлаа. Өөртөө ярьж байна. Эри чан. Эри чан. Бурхан минь, чи юу? Чамайг хүлээж байлаа. Тийм ээ, бид их баяртай байна. Манайд өөрийнхөө гэрт байгаа юм шиг л байгаарай. Баярлалаа, Эри чан. Их баярлалаа. Зүгээрээ. Эзэгтэй, танд их баярлалаа. Үнэхээр тоогүй явдал тохиолджээ. Манай тухтай байгаарай. Намайг Котоко гэдэг. Танилцахад таатай байна. Хөөх, манайд ийм хөөрхөн охин амьдрах болох нь. Манай хүүхдүүд бүгдээрээ хөвгүүд. Танай хүүхдүүд бүгдээрээ хөвгүүд гэнэ? Би дараа танилцуулна. Алив, одоо орцгоогоорой. Алив ор ор ор. Орцгоо. Ийшээ яваарай. Хөөх гоё юм аа. Баярлалаа. Зүгээрээ. Баярлалаа. Гоё юм аа. Юки. Алив, бууж ирээд мэндэл. Энэ ноён аяхаараа. Хөөх танай хүү юу? Хөөрхөн юм аа. Сайн байна уу? Сайн байна уу? Би бол Ири Юки. Одоо 3 дугаар анги. Үнэхээр ухаалаг хүү бололтой шүү. Танилцахад таатай байна. Би ч гэсэн баяртай байна Юки. Та хоёр их ядарч байгаа байх. Алив, ийшээ ороорой. Нөө за. Алив орцгоо орцгоо. Тийшээ ороорой. Та нарт их баярлалаа. Алив, идээрэй. Гоё юм аа. Таалагдсан бол ямай даа. Дахиад аваад идээрэй. Баярлалаа. Охин чинь үнэхээр том болсон байна шүү. Та надтай уулзаж байсан юм уу? Чи тэгэхэд их жаахан байсан. Танай цайны газар таарсан юм. Та аавын цайны газарт очиж байсан гэж юу? Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Эри чан бид хоёр бүр цэцэрлэгт байхасаа л их сайн найзууд байсан юм шүү дээ. Бидний аав ээжүүд хамт ажилладаг байсан юм. Би орой болгон Айчанид очиж сайхан оройн хоол иддэг байлаа шүү дээ. Бас би оюутан байхдаа байз хийгээд л мөнгөгүй болчихдог байлаа. Харин Айчан тогооч болчихсон байсан учраас надад үргэлж хоол өгдөг сэн. Миний найз Айчан надад мөн ч их тусалсан даа. Боль доо. Чи ч гэсэн миний цайны газрыг их олон хүнд мэдүүлсэн шүү дээ. Чи санаж байна уу? Тийм ээ, тийм. Танай сургуулийн найз нар, чиний бизнесийн хамтрагчид гээд их л олон хүмүүс одоо ч манайхаар очдог юм. Чиний ачаар л би одоо болтол ажилтай яваа хүн шүү дээ. Боль доо. Одоо хоёулаа гэр бүлтэй болцгоолоо. Хүүхдүүдтэй ч боллоо. Гэвч хоёулаа үргэлж завгүй болохоор уулзаад байж чадахгүй юм даа. Би тэр мэдээг үзээд үнэхээр их гайхсан шүү. Тийм ээ. Үнэхээр харамсалтай явдал болж. Гэхдээ би баяртай байна. Айчантайгаа дахиж уулзсандаа их баярлаж байна. Тийм биз? Тэгэлгүй яах вэ? Котоко, чи санаа зоволтгүй. Манай гэрт өөрийнхөө гэрт байгаа юм шиг л байгаарай. За танд их баярлалаа. Котоко, бид хоёр хувь тавилангаар учирч байгаа юм шиг л надад санагдаад байх боллоо. Яг л чөтгөр шиг орж ирдэг юм. Манай том хүү хүрээд ирлээ. Том хүү? Үгүй чи яава Котоко. Котоко их хөгжилтэй охин юм аа. Оройтож ирсэнд уучлаарай. Би эдний том хүү Ири. Та нартай танилцахад таатай байна. Би ч мэдсэн л дээ. Манай Наоки та хоёр нэг сургуульд хамт сурдаг гэж би дуулсан юм. Нөө, би мэдээгүй юм байна. Чамтай танилцсандаа баяртай байна. Алив Котоко, мэндэлээч. Чи чинь яваа. Зүгээр л би их гайхлаа л да. Чи аавтайгаа огт адилгүй юм байна шүү дээ. Юу яриад байна чи? Тийм ээ, тийм. Манай хоёр хүү хоёулаа ээжийгээ төөрөөчихсөн юм л да. Энэ их азтай. Азтай гэнэ шүү. Алив миний хүү суу. Та хоёр гэмтэж бэртээгүй нь ёстой их аз шүү. Та нар гэртээ байсан уу? Котоко намайг болиулаагүй бол би гэртээ яваад орчихсон байх байсан юм. Баларх дөхөж дээ. Чи ч азтай байна шүү. Тэгээд тэр золгийн солир нь хэр том байсан юм бэ те? Нэг иймэрхүү жижигхэн чулуу шиг зүйл байсан. 3 см гэлүү? Тийм ээ. Тийм жижигхэн зүйл байшинг нурааж чадлаа гэж юм. Энэ ч бас их аз шүү. Котоко манай хүүг таньдаг байсан нь яамай. Тэгээд та хоёр чинь нэг ангид сурцгаадаг юм уу? Манай хичээлийн танхимууд их хол байдаг юм аа. Бид саяхан санаандгүй таарсан юм. Тийм биз дээ, Котоко? Тийм ээ. Ямар азтай хэрэг вэ? Одоо та хоёр бүр дотно танилцаарай. Манай Наоки их онцгой байгаа биз дээ. Чи хүүтэй минь найзална биз дээ. Ахаа би даалгавраа хийгээд дуусгачлаа. Тийм үү? Сайн байна. Гэхдээ хар даа би энэ ханзыг яаж уншихаа мэддэггүй. Өнөөдөр танаас асуугаад яах вэ? Котокогоос л асуугаад мэдчихье. Зөв санаа байна. Котоко эгч ээ, энэ ханзыг юу гэж уншдгийг хэлээд өгөөч. За тэгье. 3 дугаар ангийн хичээл шүү дээ. Уншчих байлгүй дээ. Юу болов? Юки, чи онц сурлагатай юм аа. Дөнгөж 3 дугаар ангид байдаг хэрнээ ийм олон хэцүү ханз сурдаг юм байна штэ. Чи яг алийг уншиж мэдэхгүй байгаа? Энийг. Энийг үү дээ. Энийг энэ ханзыг туулай болон эвэр гэж уншдаг юм. Туулай болон эвэр. Та чи яасан тэнэг юм бэ? Энэ ханзыг чинь Тони Каку гэж уншдаг юм штэ. Ахлах сургуульд явдаг юм байж энийг уншиж чадахгүй байна гэж үү? Юки, чи яасан бүтээлэг юм бэ? Одоо уучлалгүй. Тони Каку бол чамайг үзэн ядаж байна гэсэн үг. Хой, Юки. Хой! Хүүг маань уучлаарай. Яадаг билээ? Зүгээр дээ. Тэрийг уншиж чадаагүй нь миний л буруу штэ. Үгүй дээ, үгүй. Охин хүүхэдтэй хамт байж сураагүй юм аа. Зүгээр л ичсэн байх. Чи битгий юм санаарай. Одоо би өрөөг нь үзүүлье. Алив? Котоко өрөөгөө очиж үзээрэй. Тэгээ тэг тэг. Би бүр баярлачихлаа. Алив явъя. Алив дахиад идээч дээ. Энэ их амттай юм аа. Тийм ээ, их амттай шүү. Идээрэй. Их сайхан. Хоёулаа жаахан хууч хөөрцгөөе. За. Ямар санагдаж байна? Яасан? Таалагдахгүй байна уу? Би буруу бодсон юм байх та. Манайд чинь дан эрчүүд байдаг юм. Уг нь би охин хүүхэдтэй болохыг маш их хүсдэг байсан юм. Охиноо ийм өрөөтэй болгоно гэж боддог байсан юм л да. Янз бүрийн амьтны чихмэл бас хүүхэлдэйгээр дүүрэн өрөө. Надад харин ч их таалагдлаа. Би ээжийгээ хар багадаа алдсан болохоор тэрнийг өөд болсноос хойш хэзээ ч ийм сайхан тоглоомуудтай байж үзээгүй юм л даа. Та манай аавыг мэднэ штэ. Бөвхөл бол ямар ч хамаагүй хувцас авч өгдөг. Би тэрийг өмсөөд найзуудтайгаа уулзахаас их ичдэг. Надад их хэцүү байдгийн. Сайхан юм аа. Мөрөөдөл минь биелсэн юм шиг л санагдаж байна. Тэгээд л. Харин би охинтойгоо дэлгүүр хэсэж кино үзэхийг их хүсдэг юм. Бас охинтойгоо хувцас сольж өмсөх юмсан гэж ямар их мөрөөддөг гэж. Надтай хамт байгаарай. Би чамаас тэгж гуйж болно үстэй, Котоко минь. За. Уг нь энэ Юкигийн өрөө байсан юм л даа. Чиний ачаар тэр хамаг юмаа миний өрөөнд оруулчлаа. Өрөө маань авах юм алга. Биднийг ингэж гомдоох ямар хэрэг байна? Хэрэггүй юм битгий яриад л да, Наоки. Ийм учиртай байх нь ээ. Тоникаку бол чамайг үзэн ядаж байна гэсэн үг. Зүгээрээ, Котоко. Чи юунд ч санаа битгий зов. Өөрийнхөө гэргээ л бодчих. За юу? За. За, Наоки, юм хумаа янзлахад нь чи Котокод туслаарай. Харин би зочиддоо оройн хоол бэлдэж эхэллээ. Өнөөдөр сукияки хийнэ. Котоко, чи сукиякинд дуртай юу? Дуртай. Ашгүй дээ. За, орой уулзацгаая. За. Йоо. Ингэдэг байжээ. Тэгээд би юу хийхэд чинь туслах уу? Зүгээрээ би өөрөө хийчихнэ. За. Би ойлгож байна. Чамд тусалж болохгүй шалтгаан алга. Чи санаа зоволтгүй. Чиний манайд амьдрах үгүй чинь надад огт хамаагүй. Харин миний амьдралд битгий оролцоорой. Харваж байгаа одонд оногдох магадлал 10 тэрбумд ганцхан л удаа тохиолддог гэсэн. Харин тоогдоогүй залуугийн амьдрахаас өөр аргагүй болох тохиолдол охидод хэр их тохиолддог бол? Наоки намайг тоогоогүй. Ямар учир байна? Ямар нэг онцгой зүйлийн эхлэл юм болов уу? Аль эсвэл Гоё юм аа. Хүлээсэнд баярлалаа. Би дахиад аваад ирлээ. Их баярлалаа. Авах уу ноён Айхара? Их баярлалаа. Нэгийг авъя. Нэрлэхэлгүй хэлээрэй. Шарсан талхан дургүй бол будаа аваарай. Надад санаа зоволтгүй дээ. Үнэн үү? Би бол тэрийг тоохгүй. Хөөе. Би гадаадад байгаа юм шиг л байна. Монакод л ийм сайхан байдаг байх даа. Монако? Тэр чинь их баян газар шүү. Би Эритэй хамт сууж байна. Хамтдаа өглөөний цай ууж байна. Хаца. Хөгийн юм. Болиоч Юки. Баярлалаа ээжээ. Явах цаг нь болчихсон уу? Котоко, чи хамт яваач. Нэг сургууль юм чинь. За. Энийг та идчих. Танд их баярлалаа. За баяртай. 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 Хөөе чи. За. Надаас хол явж болохгүй юу? Яасан? Бөөн талхны үрдэс болсон охинтой явмааргүй байна. Надаас ядаж 2 метрийн зайд яв. Араас дагаад сургууль хүрдэг зам мэдэж яв. Санаж яв. Нэг гэрт амьдарч байгаагаа хүнд битгий хэлээрэй. Бас сургууль дээр надтай битгий яриарай. Чи яасан муухай ааштай юм бэ? Сургууль дээр элдвийн ярианд өртөхийг би хүсэхгүй байна. Ямар хөгийн амьтан бэ? Яасан? Би ухаан муутай охидыг үзэн яддаг юм. Уур хүрчихлээ. Ийм тэнэг амьтанд 2 жил дурлаж явсандаа өөртөө ч итгэмээргүй юм. Сая надад хэлсэн үгнийх нь төлөө яг одоо тэрнийг болгоод өгмөөр санагдаж байна. Нэгдүгээр анги төгсөв.